За тэгээд өнөөдрийн хамгийн ихний контент болох под ботор одоо тоглоулна заяо. Яг под бот хоёр ер нь ялгаагүй л дээ. Би зүгээр под гэдэг анханасаа нөгөө нэг 1-6 дээр л под гэдэг байх та под гэхэлээ сурцсан болохоор. Ботны геймплей хэдүүлэн харцгаая. Эсвэл бол Bitrix үгж болж байна. Bitrix яагаад өгмөр байгаа вэ гэхээр Bitrix амар бас мобилити шаардсан шүү дээ. Ингээ буу мууга солиол амар олон скил мскилтэй тий. Тэгэхээр баг Bitrix аваад өчгöd надад бол буруутгүй санагч байна. За Bitrix авч гүсэн. Тэгэд үндсэндээ болохоор pro build-аас зүгээр ингээд юу ячээ. Нэг build-ийн барга зүгээр ингээд оруулаад өгч тийм үү. Гэтэ яг хуу pod бол өөрийнхөө мэдлэр л юмгээд item янз бүрийн юмнууд өсрээд явчдээ юм байна лээ. Тэ. За энэ матч нь болохоор би ботор юу Bitrix-ээр хэрхэн бот ерөнхийдөө тоглох вэ гэдгийг харах гэсэн тим контент байгаа шүү заяа гайс. Тэгэхээр ер нь бот бол амар тоглолт юм билээ. Яа тэгэхээр цаана бичигдсэн алгоритм байгаа, цаана бичигдсэн код байгаа болохоор амар сайн мэрэгжлийн баг тамирчдын тоглолтыг нь баг нийлүүлээд тэнгуүтээ яг ингээ ботод ингээ алгоритм код нь бичигдсэн байд юм шиг байгаа нь. Тэгэхээр яг уу амар сайн тоглох юм, сайн тоглох юм шиг байна. Тэгэхээр хэвэл харцгааж тэрхүү. Та бууга солидгоо угаас авчих зүгээр. Oh fuck it. Яа та кисис болсон бас. За 3 минут болсон шүү. За одоо ингээ орхилоо. Би 1 kill, 1 үхэл, 1 assist өглөө шүү. За яг айс ботонд. За ингээд үнээс цааш яаж тоглохыг ингээд бот өөрийнхөө хувь заяа шийдгээ хэдүүлээ. Ботны хэрхэн тоглохыг харцгаая. Покет. Энэ амар ахаха. Би ямар ч юм сугараачгүй яг л нормалны геймплей хийгээд өглөө шүү ботонд. 1-1-1. Харин тоглолт дуусгаад ямар статтай байхыг хэдүүлээ харцгаая. Хөдөлтөө гайс. А энэ яад. За. За бот тоглож эхэлсэн гайс. Йоо шууд бууга сольчлоо. Йоо шууд үлтэй ичлээ. Йоо онсгүй. Гэтэ зүгээр багцсан. Йоо тэр аллаа баг ой. Дөөм. За харэ. Ботны снайпер бололтой. Гэтэ нэр no joke юм биш шүү гайс ой. No joke. За шууд багцсан мэдээж. Баг цустай болохоор self тоглох хэрэгтэй, цусаа нөх хэрэгтэй. Шууд байклж байгаа юм байна. Цусаа дүрэгсэн одоо шууд буцаад очих нь хоёрт нь мэдээ. Оо, гоё үтэй тэр харин. За араас юу нэгтэй жоохон юу авсан. Шууд өлтөө хэлээ тэр баг аллаа. Йоо. Ботны ахны хил дабл гэлийчлээ шүү дээ. What the fuck guys. Йоо, трипл килөө. Мэндик бэн. God bot maniac. Йоо, бугас эсэ. Үл. Йоо. Яа. Сайн маньяк хийсэн бол бүр god damn байх болно шүү дээ. Тоглолтөө өгч болоо. Йоо, энэ аралдаа guys. Шууд map-ны мэдээлэл аваа шууд байклж байна. Йоо, шууд үлтийчлээ. Яа, энэ дэр унах баха. Арай өөрийгөө юу манай бот арай өөрийгөө өндөр түвшинд аваачих шиг боллоо. Болвол айгүй гоё комбого хийж байна. Йоо, за шууд тийш очсноо. Хойлын крипиг нэг буудсан энэ ч нэс ячиж байгаа. Йоо, крип мрипэнд болвол нэрээ үнтер зовлонгүй юу юм. Йоо! Ямар амар бэклэлтэй вэ гайс. Сэ парк л уусан шүү дээ. Манай хэсэг бол энэ ч унсан унсан яг үнэндээ. Хөө, гайл унсан байна. Парк л 1-2 секунд юм. Хэмэл явчихжээ шүү дээ. Тэнгүүтээ. Йоо, дайм дайм. Цэрэг мэрэг авах бол уур чадвар болоод ботон үнхээр өндөр байна. За одоо дээгүүрээ тавар авах гэж байгаа юм байна. За сая болвол юу ногоон сэлмэ авсан бол одоо сая малификроор авч байгаа юм байна. Үндсэндээ хоёр том айтемтай болсон байгаа. Одоо уулнаал дэмэж болвол үнэхээр сайн байх шээ. Тийм үү. За цэргийг шууд яллаа. Тэш оцсон. Манай хүмүүс оцсныг мэдчихэж байгаа да. Тан хоёр баатар авах шээ. Үл яа! Онсон до баг сая. Йоо, за гой. Снайпер нь бол үнэхээр гол юм байна. За дээгүүрээ тавар авчихаа. Би боднасаа. Ботон бүр дарамтлуулж шээ. Я дахиад юу фликер бүрдээ. Энэ ямар дээр дэмтүүд дэмжтэй байна.
Одоо юугаар яа снайпера зөрчлөө. Үлдээсэн. 1 kill. Зяга бол амар сайн байж тоглолт юм байна. Ёмор дэнжилдэт ороод ирсэн. Манай байклах хэрэгтэй өөрөө. Дахиад бууц. Дахиад. Яа, за унсан гонсоо том лавгүй. Айлс 4 хүн унчихаа юм. God damn. Я дэж шууд клиэр хийж байгаа юм байна. Үнсэд 3 лэнэ бүшлэлтийг бол хийж штэг айс. Харда манай хүмүүс мэдэрэн бүжилж байгаа доор угаса лортогоо түрээд очно гэхэд манай бот шууд ойлгоод дээр юу нэхэдэ суулаа нэ. Дэнгүүт шууд дэшиг үчиж штэ. Тоглолтын энэ угаса агуулга алгоритм цаана нь бол өндөр хүчтэй байна. Жохон гэхдээ өсөлтөөтэй тоглолт хүсэж байна би. Айлас комбек юм бэ те. Комбек хийж явах үед битрэс хэн тоглох вэ? Йоо! Йоос! Та эхлээ Москва бүр юу? Юу вэ? Йоо, сай юу флекер юу? За одоо энийг харъя. Йоо, одоо баг энэ зодлоор болчихсон шээ. За мид дээр үндсэн дэ унтж байгаа юм ба шүү дээ. Одоо шууд шууд what the fuck? Яаж алчуу? За шууд үлдээсэн. Дахиад танаа билүү жичлэх юм уу? Арч байгаа юм байна. Тэх байхгүй араас нь ороод ич. Йоо, винт авцсан. Винт дээр шууд арчлаа. Гарч ирэх юм. Манай хүн өөрөө унах унаа шүү дээ. Жохон бэкл байна уу? Оо, хүлээхгүй юм байна. Үл яа, дайм. Айлс дөрөв нь унчлаа. За, за, за харъя. Москвад тулт байна уу? Нэг хэсэг вид дарсан шууд. Одоо шууд зодлттай нь байхгүй. Юугаа дараад байкласан. Энд дэр яа, Москва барсан бэ. Энд дэр бар шаалгууллаа ой. Маш шууд бэк. Йоо, за зүг. Хамгаалаарай. Хойтлыг хармаар байна. Тэр хойно барыг хамгаалцаж байгаа юм байна. Тэмэг хөвсөлчтэйсэн. Шууд үлтэй хөө. Үгүй юу. Жоо харах юм байна. За, шууд үл. Үлтний кисэн дараг үл. Хоёрдугай зэрэгтэр л болчих шуулах юм да. Одоо энд дээр дарс. Йоо, йоо, дараа нь энд дээр дарс. Одоо энд үзэх юм уу? Оо, шууд алцлаа шүү дээ. Алаад бүчлээ. Ээ, энэ барь хажигдсан. Фуу, айлм хөлөө морд нь миний хэжлээ. Цаашаа гүлт вэ нү? Анаа л гүлт вэ. Йоо! What the fuck? Тэ бисай юу чарааг шүү. Би юу чарааг шүү. Энэ дээр л ботыг үнгээр шоолмор шааж юм зүт. Яг кино шиг амар флектэж орчморсон унашаад тэн. На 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 на. Арэ TikTok нэг аяа шүү энэ бот. Арэ TikTok хийх гээд ядчихлаа манай бот. Манай Джонсон унчих юм. Одоо энэ дээр юу хийж чадах вэ манай бот? Энд дээр тоглолтын плеймейкер хийж чадах уу? Шууд үлдээсэн. Ой дэмэж байна. Яа зогсч юу? Араас нь очоо чоо чоо. Хөөе, хич дөр. Оо за нэг нь алсан. Дахиад хоёр байна уу? Аа, хараа туцгалтай байна шүү. Зогсоод байна. Манай бот Джон туцгалтай л юм да. Айлх хүний нөгөө нэг авч байгаа айтмын винд байгаа шүү дээ. Тэнгүүт виндийг нь даралтыг нь бас тооцоолж чадахгүй байгаад байна уу та гэсэн юм харагдаад байна л да. Бусдаар бол яг уул нь амар зөрөгтэй орж штэ шууд ороод зодтолтой байна. Гэтэ төрүүлээ дүндээ дарчингууд яг дараагийн нөгөө нэг Москов нь яг харжгаад яг дараа нь дүндээ дарчаад байгаа байхгүй тиймгүй. Ялтчих юм Москов юу гэж гарчаад байна л та. За лордыг бол манай харж байна. Доор айнчлаа ороод ирсэн биз дээ. Өй. Зэвсүүллээ. Доор айнчлаа харж байна уу? Харж байгаа флик байгаа юу? Шууд флик хийсэн. Одоо зодсон. Энийг бол зодоод авах хэрэгтэй тийм байна. Найс. Хоёр нь унсан. За ингээд тоглолт барыг дуусчихсан болов уу гэсэн бодолтой байна та. За митинг кри зэргийг одоо шууд үлдээгээд авчлаа. Орж ирсэн. Москва орж ирсэн. Шууд виндэ дарсан. Москваг алах уу? Энэ Москва юм жаа. Шууд үл. За тоглолт дуусчихсан байна. Яа. Та хоцсон ч гэсэн гэхдээ яг үн дээр энэ дэр мэч аваад авахгүй. Яа тэгэхээр би автлцсан болохоор. What the fuck? О юу вэ? Яа би авкилцээч гэсэн надад од нэмчлээ шүү дээ. Хэ? Энэ араас чи авкилцээ гэж байгаа хэвээр дулаар нугур үзүүлэлтэй. Йоо,
маань л өнөгс үү миний ботонд лайк дарж штэ гайз. За эс. Юнихэд дэмэж нь 56181 дэмэж үзүүлсэн байна. А турет дэмэж үед болохоор 11276 буюу багийнхаа хамгийн их турет дэмэж үзүүлсэн. А тим файт буюу одоо багийн данд бол 43% та оролцсон байна. За бэж дэ тэгтээ үнэхээр сайнных нэмж байгаа юм уу? Хоч л нээр ингээс нэмчлээ шүү дээ. 74 старт болчлаа шүү дээ. What the fuck? Э? Мэчсэн энэ дээр баг нэмэхгүй гэж бодож байсан да. Старт нэмчлээ шүү. Би зүгээр ингээ ботонд нэмүүлээд авах юм шүү. What the fuck?